Pro Production-ы бүтээл. Ер нь танин бол миний одоогийн байгаа үзэл бодол төлөвшөл бол шүлгүүд нь амирх нөлөөсөн гэж боддог. 6 дугаар анги тахад манай гэрт ийм 5 ширхэг кассет байдаг гэсэн нөгөө сасуур арамгаа мэрсэн чанмын шүлгүүд. Тэгээд тэрийг сонсоор гад ингээд ханаас нь чарсан ингээд нөгөө цээлчдэг авчихдаг. Тэгээд автоматар цээлчлэгдсэн. Тэгээд энэ зургийг анхаарчаад би нөгөө их хуваас нь гуйж агаад таны надаа яг их хуваас нь нэмж хулбарчихдаггүй гэд гуйсаар агаад ингээд авчихсан. Тэгээд яг энэ зургийг анхаарахад нөгөө яг өөрийнх нь юм шүлэг байдаг байхгүй юу? Монгол бас гүгэ шүлэгтэр тэрэн дээр юу гэдэг вэ гэхээр сайхан хөлгийг санаагаараа захирч саран даруулгыг гизгэндээ шигтгэж саарл хэсгийн малгай тогтуулан тавьсан салхин дарцэг шиг бүсгүйн хоцроогийн хялан борнууд хэлбэрэн дэлдрэх харнууд хоромхон зур харагдаад өнгөрлөө гэд бүр яг энэ хэсэг нь байгаас ингээд бодит байдал дээр буугаад үлдсэн. Тэгээд энэ зургандаа тэр шүлгийг зориулсан юм уу эсвэл тэр шүлгэндээ энэ зургийг зориулсан юм болов уу гэж бодоод миний сэтгэлийг анх амар татчихсан. Тэнд хартай чайны мөрөд урсан ингээд банк тэгдэг. За тэгээд миний өрөө нэг юм ирхүү. Онцгой бүтээлийг оригоос